Мексикоор нь дэлхийн хамгийн хүнд бүс нутгийн иргэдийн амьдралыг дээшлүүлэхэд дэмжлэг туслалцаа үзүүлдэг олон улсын хөгжлийн байгууллага юм а. Тус байгууллага нь Монгол улсын хөдөө орон нутгийн иргэдийг хурдцтай хувьсан өөрчлөгдөж буй нөхцөлд даван тулга дасан зохицох чадварыг эзэмшихэд дэмжлэг үзүүлэх зорилготой ажилдаг бөгөөд ар хангаа, баян хонгор, баян үлгий, говьалтай, говь сөмбөр, ховд, хөвсгөл, хинти, сүхбаатар, сэлэнг, өмнө говь, дунд говь, увс, өвөр хангаа, завхан зэрэг 15 аймагт төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлэн ажиллаж байна. 1999 оноос эхлэн Монгол улсад төлөөлөгчийн газраа нээж үйл ажиллагаагаа эхэлснээс хойших 18 жилийн хугацаанд эдийн засгийн болон иргэний нийгмийг дэмжих, сайн засаглалыг бэхжүүлэх, гамшигын эрсдлийг бууруулах, чадварыг дээшлүүлэхэд чиглэсэн олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж Монгол орны хөдөө орон нутгийн хөгжилд хувь нэмрээ оруулсаар ирлээ. Зөвхөн Кhovд аймагт гэхэд 2004 оноос эхлэн төлөөлөгчийн газраа нээснээс хойш 10 гаруй төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсний нэг нь гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь 2 төсөл юм а. Тэгэхээр Мексикоор Монгол байгууллага 1999 онд Монгол улсад төсөл хөтөлбөрүүдийг явуулж ирсэн. Кhovд аймагт 2004 онд 2004-өөс 12 он хүртэл ерөнхийдөө хөдөөгийн эдийн засгийг сайжруулах, тэгээд засаглалыг сайжруулах, ил тод болгох ийм чиглэлээр нэлээд их ажлууд хийгдсэн. 2014 оноос эхлээд гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр төсөл хэрэгжиж эхэлсэн. Энэ бол Мексикийн хувьд Монгол улсад хийж байгаа шинэ төсөл байгаа. Тэгээд 2015 оноос гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нэгэ төсөл эхэлсэн. Одоо 2 дахь жилдээ 6 сарын 30-нд 2 дахь жил нь дуусж байгаа. Тэгэхээр бид нар энэ төслийнхаа хүрээнд малчдыг багийн түвшинд цаг агарын мэдээллийг гар утаснаас хүлээн авдаг ийм автомат систем бий болгосон. Хоёрдугаарт нь яг гамшиг тохиолдсон үед малчдын амжиргааг хамгаалах амжиргаа болсон мас ургийг хамгаалах чиглэлээр олон улсын стандарт байдаг. Тэгэхээр тэр олон улсын стандартыг төслийнхаа зориулалтад аймагуудад танилцуулсан байгаа. Энэ төслийн олон улсын стандартыг төслийнхаа хүрээнд олон улсын стандартыг танилцуулснараа яг сумын гамшигын төлөвлөгөөг олон улсын энэ стандартын дагуу яаж сайжруулах чиглэлээр бид нар онцгой байдлын газрын ажилтнууд, тэгээд сумын засаг даргын хамгийн газрын ажилтнуудыг бол чадварчлуулаад явж байгаа. 3 дахь төслийн маань нэг чухал юм. Ер нь Мексикийн түүхэнд анх удаага 50 саяын нэг төсөл нь 50 саяын үнэтэй ийм 500 саяын тэтгэлэг бид нар энэ жил олгосон байгаа. Энэ төслийн тэтгэлгийн хүрээнд бид нар 15 аймгийн 128 сумд хэрэгжиж байгаа сумуудаа энэ уралдааныг зарласан. Тэгээд Кhovд аймагт нийтдээ бид нар 15 аймагаас 97 төсөл ирээд тэрнээс 10 төслийг шалгаруулсан. Тэгэхээр Кhovд аймаг бол хамгийн сайн төсөл хэрэгжүүлснээр шалгараад 10 төслийнхаа 2-ыг буюу 100 саяын тэтгэлгийг бид нар Кhovд аймагт өгч байгаа. Мексикийн орны шаардлагатай цаг агарын мэдээллийг түгээж орон нутагт гамшигын төлөвлөлт болон эрсдлийг бууруулах чадварыг сайжруулснаар малчид болон хөдөөгийн эдийн засагт тохиох зуудын эрсдэл, зудаас үүссэн сөрөг нөлөөг бууруулахад орон нутгийн иргэдэд туслах замаар мал маллахааны тогтолцоог урт хугацаанд тогтвортой байлгах, мал сүрэгтэй холбоотой нөхөн сэргээх үйл ажиллагааг төлөвлөж хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор дээрх төслийг 2015 онд Кhovд аймгийн Булган алтай уянж сумдад анх хэрэгжүүлсэн бол 2016 онд мөн Булган алтай уянж мөст мөнх архин чандман дарив гэсэн 7 суманд хэрэгжүүлж байна. Мексикоор Монгол олон улсын байгууллагаас хэрэгжүүлж буй гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь 2 төслийн үр дүнтэй танилцах, орон нутгийн малчид ард иргэдтэй уулзах, сум орон нутгийн удирдлагуудтай санал солилцох зорилгоор Америкийн олон улсын хөгжлийн агентлагийн гамшигт нэрвэгдсэн гадаад орнуудад тусламж үзүүлэх албаны зүүн Аз хариуцсан хөтөлбөрийн ажилтан Меги Мексикоор Монгол олон улсын байгууллагын орлогч захирал Сансар төслийн менежер Инх Туянаар Кhovд аймагт ажилласан юм а. Тэднийг орон нутагт ажиллах үеэр аймаг орон нутгийн удирдлагуудаа хүлээн авч уулзсан төслийн үр дүн малчдын амьдралд болон орон нутгийн хөгжилдийг хэрхэн нөлөөлсөн талаар санал солилцсон юм. Цасцуудтай цаг агарын хүнд нөхцөлд ажиллаж амьдардаг хөдөөгийн малчид ард иргэдийн хувьд цаг агарын мэдээллийг гар утаснаас мессежээр авах үйлчилгээг нэвтрүүлсэн нь чухал үр дүнгээ өгч байсныг орон нутгийн удирдлагууд яриандаа онцолсон юм а. Энэ гамшигын эрсдлийг бууруулах мессеж төсөл маань бас үнээр амжилттай хэрэгжиж байгаа. Саяхан аймгийн хэлтэй хурлын ажлын албанаас бас баруун 3 сумдаа ажиллаад ирлээ. За энэ ингээд малчид маань бас энэ төсөл бас үр дүнгээ өгч байна гэдэг ийм асуудал ярьж байгаад бас энэ төслийн бас үр дүн гарч байгаамаа. Энэ үйл ажиллагааг хийгээд манай Батсүх дарга маань бас олон талын хүмүүстэй холбогдож хийсэн ажлаа уялдуулдаг. Жишээлбэл одоо зураг захиргаанаас хийж байгаа ажлыг
төсөл маань хийжсэн бол тэрийг одоо төрөөс дахиж одоо хөрөнгө оруулалтыг хийгээгүй нэг асуудлаа шийдэж явуулдаг. Ингээд ажлаа уйлдуулж чаддаг учраас энэ бас нэлээд үр дүнтэй байт юм аа гэж ингэж үзэж байгаа. Цаашид хамтын ажиллагааны үргэлжлэж танаа төсөл бас эргэж сунгагдан олон одоо Ховд аймгийн маань олон сумыг жигд сонгож цаашид олон ажил хийн гэдэгт итгэл төгсөн нэ. Орон нутгийнхаа цагаараа мэдээлэл авч чинь хэд хоногийн дараа хаашаа яаж нүүх үү, хаана одоо отор бичээрээ зохицуулах гэдэг юм уу. Энэ бүгдээ тэр цагаараа мэдээлэлээс ингээд зохицуулж байгаа. Энэ малчтын өөрсдийнх нь энэ ган зудын ч гэдэг юм уу, байгалийн нэрсдис нөхцөлд бол бас нэг дасан зохицоод ингээд амьдрах чадвараа сайжруулах гэдэг юм уу, өнөөгийн амжиргаагаа авч явах нь том боломж гэж харж үзэж байгаа. Тий. Одоо яг энэ байгууллага бас бид бүхэнтэй хамтраад эдгээр одоо зорилттой сумуудаа ашиглахгүй байгаа 5 удгийг шинээр гаргаж байгаа. Энэ нь бол одоо мал аж ахуйн салбарт оруулж байгаа том хөрөнгө оруулалт. Энэ үеэр хөдөөгийн малчид ард иргэдийн амьдрал, орон нутгийн хөгжил дэвшилд чухал түлхэц болсон олон төсөл хөтөлбөрүүдийг орон нутагт амжилттай хэрэгжүүлж, Ховд аймгийг хөгжүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг өндрөөр үнэлэн, Мерси Corps Монгол олон улсын байгууллагын суурин төлөөлөгч Рамашсиганх, Мерси Corps хөтөлбөрийн захирал Инх Цэцэг, орлогч захирал Сансар, LTS 2 төслийн менежер Инх Туя, Зүүн Аз хариуцсан хөтөлбөрийн ажилтан Эрмэгийн нарыг Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн шийдвэрээр Ховд аймгийн хүндэт тэмдгээр шагансныг аймгийн удирдлагууд гардуулан өгч баяр хүргэсэн юм а. Төслийн багийнхан дараагаар нь аймгийн онцгой байдлын хилцсэн онцгой байдлын хошууч Алтан Бадралт, гамшигын төлөвлөлт бэлэн байдлыг хариуцсан мэрэгжилтэн онцгой байдлын ахмад нэргүй нартаа уулзаж дээрх төслийн хүрээнд тус байгууллага ямар ажил хийсэн талаарх тайлан мэдээлэлтэй танилцсан санал солилцлоо. Төсөл хэрэгжих хугацаанд зорилттой 7 сумын гамшигаас хамгаалах төлөвлөгөөг мал сүрэгт тохиолдсон онцгой байдлын үед баримтлах заавар стандарт буюу лекс стандартын дагуу иргэд олон нийтийн оролцоотойгоор шинжилэн батлуулсан байна. Мөн өнгөрсөн өвлийн цасцуудтай хүнд нөхцөлийг хохирол багтаа даван туулахад цаг агаарын мэдээллийг мессежээр авах үйлчилгээ нь чухал үр дүнгээ өгснийг онцлон тэмдэглэлээ. Энэ төлөвлөгөөг гарснараа гамшигын эсэл учирсан үед хор хохирол багтаа ямар богино хугацаанд нэг хэрэг шийдэх вэ гэдэг яг сайжруулсан төлөвлөгөөг танаа туршлага болон энэ олон улсын туршлагуудаар үндэслээд яг гаргасан байж байгаа. 7 сум. Өнгөрсөн жил бол бас 3 сумд бол нэлээд зуудын нөхцөл байдалтай гамшигын нөхцөл байдал үүссэн. Яг энэ төлөвлөгөөг шинжилсэн за Мерси Corps олуулсан байгууллагаас малчид зориулсан ийм гарын авалгуудыг бүх малчидад тараасан иргэдтэй мэдэгдэхүнтэй болгосноор бол малын хорогдол болон зөв үсгийн хорогдлоос ийм бага даван туулж чадсан. 6 хоногийн хугацаанд мессежээр авах үйлчлэгийг бол 7 зорилттой сумд бол хэрэгжүүлсэн. Өөрөөр хэлбэл малчтад бол ийм гарын авлага хийж бүх малчтад тараасан. Тэ цагаарын мэдээлэл гаргасан. Тухайлбал малч нь өөрийнхөө бүс нутагта энэ кодоо хийгээ мессеж явуулахад цагаагаарынхаа мэдээллийг тухайн үед авах юм боломжтой болсон. Төслийн хүрээнд Ховд аймгийн зорилттой сумдаас нийт 15 сургагч багшийг бэлтгэсэн бөгөөд эдгээр нь зорилттой 7 сумын 175 хүнд гамшигын менежментийн талаар сургалт явуулж сумынхаа гамшигаас хамгаалах төлөвлөгөөг олон улсын стандартын дагуу иргэдийн оролцоотойгоор боловсруулах ажлыг гүйцэтгэсэн ба хөдөөгийн ард иргэд цаг агаарын болон бэлчээрийн мэдээллийн мессеж үйлчилгээний тогтолцоог бий болгох, аймаг болон сумын түвшинд хийгдэж байгаа онцгой байдлын төлөвлөлт бэлтгэл, аюулыг бууруулах талаар орон нутгийн ард иргэдийн оролцооны чадварыг сайжруулах, мал маллгааны тогтолцоог урт хугацаанд тогтвортой байлгахад дэмжлэг үзүүлэх, мал сүрэгтэй холбоотой нөхөн сэргээх үйл ажиллагааг төлөвлөж хэрэгжүүлэхэд нь орон нутгийн иргэд олон нийтэд туслах замаар 2015-2016 оны зудаас үүссэн сөрөг нөлөөг бууруулахад үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллажээ. Тухайн сумын засаг даргын хамгийн газрын за мөн мал эмчилгээ үржлийн тасгийн эмч нар гэсэн ийм 15 хүнийг бол бас мал сүрэг тохиолдсон онцгой байдлын үед одоо баримтлах заавар стандарт гэсэн сэдвэр бол сургагч багшаар бол бэлдсэн байж байгаа. За эдгээр хүмүүс бол цаашаага 175 одоо малчтын бүлгийн ахлагч нарт бол сургалтыг хийсэн. За энэ нөхцөл байдлаас үүдээд тухайн бүс нутгийн сумдын одоо нийт малчтын одоо 40-50% бол ийм мэдээллийг бол хангасан байгаа.
Америкийн олон улсын хөгжлийн агентлагийн гамшигт нэрвэгдсэн гадаад орнуудад тусламж үзүүлэх албаны зүүн Аз хариуцсан хөтөлбөрийн ажилтан Эрен Меги Мерсикор Монгол олон улсын байгууллагын орлогч захирал Сансар LTS 2 төслийн менежер Инх Туя Мерсикор Монгол олон улсын байгууллагын баруун бүсийн зохицуулагч Бацүх нар төсөл хэрэгжсэн 7 сумын зарим сумдад ажилласан юм. Ажлын хэсэг Алтаа сумын засаг дарга Инх баяртаа уулзнаар ажиллаа эхэлсэн юм а. Улмаараа тус сумын удирдлагууд багийн засаг дарга нар эмч мэрэгчлэтнүүдээс бүрдсэн сумын онцгой комиссийн гишүүдтэй уулзаж Мерсикор Монгол олон улсын байгууллагаас хэрэгжүүлж байгаа LTS 2 буюу гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь 2 төслийг хэрэгжилт үр дүнгийн талаар санал солилцлоо. Цагаагаар мэддэг урьдчилан авч мадажчхууд бэлчээр яаж одоо мада хариулганд яаж хариулах уу нүүр өөд гадар явах уу гэдэг асуудал хамгийн гол асуудал энд байгаа. Бэлчээрээ нөөцлөх хэрэгтэй байгаа. За хэрвээ одоо хүндрэл гарсан үед бол малжуудах асуудал байна. За ийм эдгээр арга хэмжээнүүдийг бол энэ цогц төлөвлөгөөнд бол тусгасан байгаа. 8 жилийн урд бол 9-10 оны үед томоохон хэмжээний зууд болж байсан. Тэр үед 150 мянган толгой малтай байлаа. За тэгээд 100 мянган толгой малыг бол одоо зуудын дэвтэд одоо малаа орогдуулсан. 100 мянган толгой. Тий. 50 мянган толгой малтай үлдэж байсан. Энэ төсөл маань орон нутагт хэрэгжснээрээ бол тэр хэмжээний 9-10 оны хэмжээнд дүүсгэх хэмжээний сас бол өнөөдрийн үед орлоо. За тэгэхээр энэ ажлыг бол энэ байгалийн гамшиг тохиолдолд олгодуулаад энэ төлөвлөгөөнийхээ дагуу малчт маань цагаагаар мэдээг бол одоо нэн төрийн одоо авч байсан. За 1-3 хоногийн мэдээ 3-5 хоногийн мэдээг бол авч байлаа. Та энд олгодуулаас энэ үүдийн цагаарын шинж байдлыг одоо урдчлан мэдснээр малчт маань бас зэрэгэлдээ цас багтаа нүүдэл рүү тухайн Кhovд аймгийн цэцэг мөс цум руу 54-ийн 37412 толгой мал одоо нүүдэл хийлж өөлжлээ. За энэ үйлчлэх нөхцөлийг бол хоёр сумын застарны хоорондын гэрээгээр үйлчилсэн байгаа. За Монгол улсын баруун хэлхэгцгаар Килийн зурус газар говь их татан газрын хамгаалтын захиргаатай хамтарч гэрээ байгуулсан үндсэн дээр 58-ийн 46400 толгой мал үйлчилсэн байгаа. Талдаа 100-аас 150 км газар үнцэнтэй малчт маань нүүд хийж өвлийн отрын Килийн зурус газар малаа үйлжүүлээ. За ингэж ажилласны үр дүнд бол 2017 оны 4 сарын 1-ний байдлаар 2261 мянган толгой мал хоригдсон. Энэ тоо маань үндсэндээ өнгөрсөн дээр их хэмжээ сас зууд болсон 29-с 10 оны одоо үетэй харьцуулах юм бол дөнгөж 2.2% эзэлж байна. Тэгэхээр эндээс бол одоо үнэхээр бас энэ төсөл маань орон нутагт болсон ялангуяа малчтын амьдралд үр дүнгээ өгч байна. Үнэхээр бас олон сум Кhovд аймаг Монгол улсын хэмжээний төсөл бас хэрэгж шаардлагатай байна гэдгийг бас зөвхөн хэлэх хүсэж байна. Энэ цагаагаар мэдээг бол мессежээр авах схем энд харагдаж байна. Цагаагаар мэдээг авъя гэвэл 84085 за аваад нэг гэсэн мессежийг 9801 80 руу илгээж байгаа. Хариу нь бол 1-с 3 хоногийн мэдээг авчаад. Энэний ашиглал гэвэл хөдөөгийн малчтын цагаагаарын эрсдлээс урьдчилан сэргийлэх малчтын гэхээс гадна бас тээвэрчд аян зам явж байгаа хүмүүсийн бол энэ үйлчлэгээс илүү нөлөөтэй байлаа. Мессеж үйлчлэг нь одоо малчтад айгүй их нэг шаардлагатай ийм тусалцаа болж байгаа. Ялангуяа нүүдэл суудлаа хийх. Өнөөдөр бас нэг мал самнах одоо яг л малчтад тулгамж байгаа шийдвэр гаргахтаа бол энэ нэг мессеж явуулчихэд яг энэ цагаарынхаа мэдээг авчгаар бас их тус дэмтэй ийм үйл ажиллагаа болж байгаа. Мөн бас Мерсикорны юугаар санхүүжилтээр бас зуудыг давсан зузаан туршлах гэсэн ном гаргаж ирсэн. Тэрийг бол малчд бас маш их ашиглаж одоо энэ номыг энийг одоо малчд түгээснээр бас цасуудаа яаж даван туулах вэ гэдэг туршлага бас их авч ажиллаж байгаа. Энийд бас багийн нийт малчд одоо хөдөлмөрч битгэдэд бас тус дэмтэй ажил явуулж байгаад та бүхэнд баярлж талархаж байгаа. За манай хүн нэмлэгийнхний сүлжээг яаж ашигладаг вэ гэхээр тухайн одоо өдөр тухайн газраас дөрвөн багаас дуудлага ирдэг. Тэр дуудлагатайгаа холбогдуулаад энэ Мерсикор сүлжээгээр
цаг агарахаа мэдээлэл авснараа тухайн одоо дуулганд дулаан хувцастай явах вэ, ямар хувцастай явах вэ гэдэг бэлтгэл ангаж ингэж явж ашигладаг байгаа. Тэгээд нөгөө машиныхаа бензин цас цуудтай хэрэг цаг агараас амарч тэрэг бэлтгэлээ хөдөл бүгдийг хангаж явдаг. Мөн эмзэг хөлийнхаа хүмүүсийг эргэхэд болох төр бас ашигладаг байгаа. Энэ цуудыг давсан зузаан туршлагаар энэ ном тараас юм аа бас багийнхаа хэрэгдэд. Тэгээ эндээс бол энэ үйл бас цуудад тугал өхөр нэмнэж онд оруулах энэ дотроос энэ туршлагыг бас хөрөмтлүүлсэн байгаа. Хүмүүс ийм ашигласан. Тэгээд манай багийн малчид өхөр ялангуяа өхөртэй айлууд нь энэ нөгөө нэмнэг ашиглаж тэнэмнэг хийж ашиглаж тэгээд тугалуудаа онд минь оруулсан ийм туршлага хөрөмтлүүлсэн. Тэгээд энэ утасны сүлжээг ашиглаж энд бол одоо малчид маш их талархал илэрхийлж байгаа. Ягаад гэвэл одоо бас малчтай холбогдуулаад 3-4 хоног 5-6 хоногийн мэдээ цагаагаар гамнитэ авдаг учраас бас энд талархалтай байт юм аа. Тэр нүхний бүгд ашиглаж байгаа бас баярлж байгаа илэрхийлж байгаа шүү. Кhovд аймаг 2016 оны жилийн эцээр 3,280,6 мянган толгой мал тоолуулсан нь урд онтой харьцуулахад 375,1 мянган толгоогоор буюу 12.9%-аар 5 төрөлтөд өссөн. Аймгийн хэмжээнд малтай өрхийн тоо 11,626, малчин өрхийн тоо 7,407 болж урд оныхоос малтай өрхийн тоо 202, малчин өрхийн тоо 219-ээр тус шинээр нэмэгдсэн байдаг. Мал өсөж малчин өрхийн тоо нэмэгдэж байгаа нь нэг талаараа сайн хэрэгч, нөгөө талаараа бэлчээрийн дац хэтрэх усан хангамж дутагдах гэх мэтчлэн тулгамдсан олон асуудал гарч байна. Тиймээс бэлчээрийн усан хангамжийг нэмэгдүүлэх замаараа бэлчээрийг хуваарьтай ашиглах боломжтой гэж үзэж байгаа юм а. Одоогоор Кhovд аймгийн 17 суманд ашиглагдаж байгаа инженерийн хийцтэй 300 гаруй худаг байна. Гэхдээ энэнд бэлчээрийн усан хангамжийг төдийлөн хангаж чаддаггүй байна. Тиймээс аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт жилбэр одоо 10-аас доош бэлчээрийн хотгийг гаргахаар төлөвлөсөн байгаа. Үүний хүрээнд бол энэ жил 10 суманд бэлчээрийн усан хангамжийг сайжруулах зорилгоор одоо шинэ хотгуудыг гаргаж байгаа. Мөн одоо Мексикоор олуулсан байгууллагын төслийн хүрээнд 5 хотгийг засварлаж байгаа. Энэ хотгууд маань үндсэндээ бэлчээрийн даацыг сайжруулах зорилгоор гаргаж байгаа. Монгол улсын 15 аймаг 128 суманд хэрэгжиж байгаа гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь 2 буюу LTS 2 төслийн хүрээнд булган, алтай, уянч, дарив, чандамна гэсэн 5 суманд дарагдсны улмаас ашиглахгүй байсан 5 худгийг засварлаж мотор насосоор хангах ажлыг хийж байна. Ийм байдлаар бэлчээрийн усан хангамжийг нэмэгдүүлснээр зөвхөн алтай сумын хувьд л гэхэд энэ авийн одоо үндсэндээ бол 30 гаруй өрхийн одоо 60 гаруй мянган толгой мал устаа болж одоо бас ашиглагдахгүй байгаа бэлчээрүүд бол ашиглагдана. За ийшээ урагшаа ингээд бол жилд ашиглагддаггүй одоо маш том бэлчээр газар нутаг байгаа. Тэр нь хавар намард одоо нүүдлийн голцог тэр тусмаа одоо хавар мал төлөлт ямаа самлт энэ одоо хүнд үед бол бас тэр болгоно одоо ус олдохгүй. Энд ус харгаснаар бол энэ малчид маань бас одоо бас тав тухта энэ мал сүрэг маань бас боломжтой ингэж өвстэй бэлчээртэй газараа ингэж бас тодорхой хэсэг хугацаанд ингэж байгаад малчид маань бас ямаа малаа самнаад малаа төлөвлөд ингээд одоо дээш усан дуугаа нөх юм боломж бүрдэж байгаа маа. Кhovд аймаг 2016-аас 2017 оны өвөл хаврын бэлчээрийн даацыг баг бүрийн бэлчээрийн ургацсан малын тоо, бэлчээрийн талбай хэмжээ, бэлчээр ашиглах хугацаа зэрэг мэдээлэл дээр үндэслэн багийн нутгаар тооцоолж гаргажээ. Өөрөөр хэлбэл чандман сумын сүлжээ, баян хархан, зэрэг сумын ихэн, манхан сумын баян гол, дарив сумын булаг, буянд сумын цагаан бургас багийн бэлчээрийн даац 3-аас 5 дахин хэтэрсэн бол Эрдэнэ бүрэн сумын шураг, мянгат сумын чацаргант, гахаат, дөрвөн сумын аргалант, буянд сумын наран хархан, цагаан бургас, сумын цагаан бургас, хөх бэлчээр, шивэр, чандман сумын тахилт, талын булаг, манхан сумын улаан хүрээ, мөс сумын баян хайрхан, уянт сумын нарийн гол, булган сумын баян судал, баян гол, алдаг толгой багуудын нутгаар бэлчээрийн даац 1-ээс 3 дахин хэтэрчээ. Тийм учраас аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт жилбэр 10-аас 15 худаг шинээр гаргах буюу засварлах асуудлыг тусган бэлчээрийн даацыг тэнцвэржүүлэх зохистой ашиглах зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Бэлчээрийн усан хангамжийг сайжруулан худаг уст цэгийг нэмэгдүүлснээр бэлчээрийн даацыг сайжруулах боломжтой гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл нэг худгийг засварлаж сэргээснээр 10-аас 20 өрхийн 40 гаруй мянган мал усаар хангагдах боломж бүрдэх юм а.
Ажлын хэсэг дараа нь уян цумын цагаан дүнг багийн малчин баяр сайхныг очиж хөдөөгийн малчдад дээрх төсөл хэрхэн өргөөж өгсөн талаар ярилцсан юм. Цаг наргүй ажилтаа хөдөөгийн малчдын хувьд тэр бүр зурагтаа үзээд цагаагаарын мэдээг хүлээж суух биш хүссэн цагтаа цагаагаарын мэдээллийг гар утсандаа авч амьдрал ахуй мал малхаандаа ашиглан мал сүргээ гамшигын эрсдлээс урдчлан сэргийлж байгаа талаараа онцлон ярьж байсан юм а. Тэгэхээр мессеж үйлчлэгээний давуу тал нь бол одоо өнөөдөр бидийнх нь малчин тэрэлэнчид бидийнх нь тэр болгон одоо зурагтайгаа өмнө суугаад цагаагаарыг бол таслалгүй хүлээж авах боломжтой багтаа байдаг. Цагаагаар бол бид нэг утсан дээр ерөөсөө нэг минутын хугацаанд одоо 3 хоногийнхаа цагаагаарыг хаач малынхаа бэлчээрд тэр одоо гэртээш тэр цагаарыг бол гар утсан дээр мессежээр хүлээж аваад тэрийг одоо малгааныхаа болон цагаагийнхаа үйл ажиллагаанд үйлжилт ер нь цас ихтэй өнгөрсөн үйл. Өнгөрсөн үйл. Хүн байсан уу? Ер нь бол хүнд талтай ер нь. Малчил ингэж атраараа үүж энэ маллах хугацаанд бол цаас шуурга ёо янз бүрийн одоо тавцшгүйчин зүйлүүд бас үе тохиож байсан. Тэгэхээр бол энэ яг эндээ бол тэр яг мессеж үйлчлэгээ нь бол маш бас байн авчихсан байна. Тэр ач тусыг бол илүү мэдэрсэн юм бол. Тэр одоо цагаагаар тийм болж байгаа юм болох гэж ойлгосноо амьд төлөвлөлөө. Тэгээд байдаг. Ер нь бол тэр таарсан одоо мессеж авсан мэдээлэл яг та нарын амьдралд юу таарж байна. Одоо цаас урдаад яг цаас нь орж байна. Шүүрж байгаа. Ерөнхийдөө их таажгүй энэ өөрөөр мессежээр цагаагаар мэдээд авчихдаг учраас их боломжтой. Өргөж нөгөө зүрхт мөрөгтөөс ууж цагаагаар хэлж явна гэж яах. Одоо ингээл тэнгэр бүхээл энэ урах юм шиг шүү дээ. Ер нь таард юм аа. Ер нь та нарын нэг мессежийг аваад яг юунд ашиглаж байна? Яаж ашиглаж байна? Үрдчилж нөгөө жишээ та нар өнөөдөр маргааш бороо орох юм байна. Өнөөдөр юу бий? Маазахын аргалт биш өгшүүлж байгаа шүү. Мөн булган сумын удирдлагууд малчид ард иргэдийн төлөөлөлтөд уулзаж төслийн үр дүнгийн талаар ярилцлаа. Тус сумын хувьд цасцуудтай цагаагаарын хүнд нөхцөлд өвлжсөн ч гэлээ Мерцикор Монгол олон улсын байгууллагаас хэрэгжүүлж байгаа гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь хоёр төслийн үр дүнд гамшигын төлөвлөгөөнийхөө дагуу ажиллахын зэрэгцээ малчид ард иргэд цагаагаарын мэдээллийг урдчлан авч амьдрал ахуйдаа ашиглаж ирсэн нь хатуу өвлийг хохирол багтаа давхад чухал нөлөө үзүүлсэнийг онцолж байлаа. 2009-с 10 онд бол манай сумын тухайд бас яг ийм хэмжээний цас орж зодулсан байгаа. За ингээд тухайд бол 170 мянган мал орогдож, үндсэндээ нийт 260 мянган малаас 170 мянган орогдож, 65% одоо хорогдолтой гарч ирсэн ийм одоо тохиолдол байдаг. За энэ жилийн тухайд бол бас 230 мянган 100 мал жилийн эцсээр тоологдсноос өнөөдрийн байдлаар 5950 мал орогдсон буюу 2.5% орогдолтой буюу гэдэг хэвийн орогдолтойгоор энэ одоо өвлийн хүндхэн байдлыг одоо даван туулж чадсан байгаа. За энэ арга хэмжээг бас энэ арга хэмжээг зохион байгуулахад бас нэлээд Мерцикор хорооны зүгээс нэлээд одоо оновчтой хэрэгтэй юм ажлуудыг нэлээд олон ажлууд эхлүүлсний нэг нь бол мессежээр цагаарын мэдээг урдчлан авах тийм боломжтой болсон. Ингээд манай малчт маань цагаагаарынхаа мэдээг 3 хоногоор урдчлан авах болсноор ажлаа зохицуулдаг бүх одоо асуудал өөрөө шийдвэрлэж явах юм боломж олцоотой болсон. Багийнхаа малчид ард иргэдэг цагаагаарын мэдээллийг хэрхэн авч байх талаар заавар зөвлөмжийг танилцуулан ажилласан нь үр дүнгээ өгчээ. Гар утсандаа цагаагаарын мессежийг малчдад цаг тухайн үед нь авах боломжийг бүрдүүлж өгсөн бас энэ байгууллагатаа бас баярлаж байгаа. Тэгээд энэ гар утсандаа мессежийг авах энэ үйлчлэгийг ингээд бошуур хэлбэрээр бид нэр өөрийн боломжоо ашиглаад ингээд Канадад малчдад хүргэж ажиллаж байгаа. Засаг даргын тамгын газрынхаа коридорт ингээд цагаагаарын мессежийг гар утсандаа авах зааврыг ингээд байршуулаад тогтмол
иргэдэд мэдээлэл хүргэн ажиллаж байгаа. Манай сумаас болохоор 1-р үйлдвэрлэлийн байдлаар мессеж үйлчилгээг авахыг хүсээ 450 иргэн мессеж бичсэн байдаг. Тэгээд үүнээс болохоор 432 иргэнд нь болохоор хариу мессеж нь ирсэн байна. 1-р үйлдвэрлэлийн байдлаар 17 оны. За энэ нөгөө ирээгүй мессеж нь болохоор мессежээ буруу бичсэн. Алдаа байсан учраас хариу мессеж цаг агарын мэдээ утсанд нэрээгүй байсан байна. Энэ мессежээр ирж байгаа цаг агарын мэдээ таарсан нь бол маш сайн таарч байгаа цаг агартайгаа. За ингээд бид нар гамшигаас хамгаалах сумын төлөвлөгөөгөө ингээд багаар ажиллаж сургууль зохион байгуулад бас сургалтынхаа хүрээнд сурч мэдснээ сумандаа хэрэгжүүлээд энэ төлөвлөгөөгөө боловсруулж байгаа. Мерсикор Монгол олон улсын байгууллага нь шаардлагадах цаг агарын мэдээллийг түгээж орон нутагт гамшигын төлөвлөлт болон эрсдлийг бууруулах чадварыг сайжруулснаар малчид болон хөдөөгийн эдийн засагт тохиох зуудын эрсдэл, зудаас үүссэн сөрөг нөлөөг бууруулахад орон нутгийн иргэдэд туслах замаар мал манлахааны тогтолцоог урт хугацаанд тогтвортой байлгах, мал сүрэгтэй холбоотой нөхөн сэргээх үйл ажиллагааг төлөвлөж хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь 2 буюу LTS 2 төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ хүү төслийн хүрээнд 2015-2016 оны зуд болон одоогийн зудад өртөж байгаа иргэдийн амжиргааг хамгаалах, нөхөн сэргээхэд туслах зорилгоор тэтгэлэг олгох төслийн уралдааныг зарласан. Тэтгэлэг олгох төслийн уралдаанд нийтдээ 90 гаруй төсөл, Кhovд аймгийн зорилтод 7 сумаас 8 төслийн санал ирүүлснээс Кhovд аймгаас 2 төсөл шалгарсны нэг нь Булган суманд байрлах улсын нөөцийн салбарын өвс тэжээлийн агуулгын засварын ажил юм а. Тус суман дэх улсын нөөцийн салбарын өвс тэжээлийн агуулга нь зэрэгэлдэх Алтай, Уянч, Мөс, Цэцэг гэсэн 5 сумын улсын нөөцийн өвс тэжээлийг хадгалан хамгаалдаг бөгөөд олон жилийн ашиглалтын явцад хуучирч муудан төрхөн зуурын борооноор л тусаал гоожиж баггүй хохирлыг бий болгодог байна. Манай улсын нөөцийн цэг салбараар 1970 онд баригдсан барилга байдаг. За дээврийн материалаас эхлүүлээд цонх хаалганы материалууд илт муудсан, ус гоождаг, одоо бараа материал хадгалахад хүндрэл өчтдөг байсныг одоо засварлаж ажиллаж байгаа энэ төслийн хамт олондоо баярсан талхнаа илэрхийлье. За энэ улсын нөөцийн цэгийг засварласнаар бол нийт баруун 5 суманд малчин ард иргэдэд улсын нөөцийн бараа материалыг найдвартай хоригдлогоо хадгалах нөхцөл бүрдэх юм боломж өрж байгаад баярлж байна. Кhovд аймгийн Булган суманд байрлах улсын нөөцийн салбарын өвс тэжээлийн агуулгын засварын ажлыг нийтдээ 50 сая төгрөгөөр тус сумын Хөгтохоо компани хийж гүйцэтгэж байгаа бөгөөд гэрээний дагуу 6 дугаар сарын 20-наас өмнө бүрэн дуусгаж хүлээлгэн өгөх юм байна. Булган сум дэх улсын нөөцийн салбарын өвс тэжээлийн агуулгыг засварласнаар энд хадгалж байгаа улсын нөөцийн өвс тэжээлийг ямар нэгэн хоригдлогоор хадгалж хамгаалах, улмаар цас цуттай цаг агаар хүндэрсэн үед малчдыг өвс тэжээлээр хангах туслахад чухал ач холбогдлоо өгнө гэж орон нутгийнхан үзэж байна. Ажлын хэсэг дараагаар нь Уянч сумын удирдлагуудтай уулзсан төслийн үр дүнгийн талаар ярилцлаа. Тус сумын танилцуулах мэдээлэлээ англи хэл дээр орчуулан танилцуулсан нь шинэлэг ажлын нэг байсан юм а. Ийхүү Америкийн олон улсын хөгжлийн агентлагийн гамшигт нэрвэгдсэн гадаад орнуудад тусламж үзүүлэх албаны зүүн Аз хариуцсан хөтөлбөрийн ажилтан Эрмигийн Мерсикор Монгол олон улсын байгууллагын орлогч захирал Сансар, төслийн менежер Инх Туя нар төсөл хэрэгжсэн зарим сумдын удирдлага, малчид ард иргэдийн төлөөлөлтөд уулзсан төслийн үр дүнгийнхаа талаар ярилцлаа. Аслагдсан бүс нутгийн малчид ард иргэдийн амьдрал ахуйд чухал ач холбогдлоо өгч байгаа учраас цаашдаа бүх сум багийн малчид ард иргэдэд энэхүү төслийн үр өгөөжийг хүргэж өргөжүүлэн ажиллахыг орон нутгийнхаа санал болгон уламжилж байсан юм а.